Тийм, тэгэхээр би яг энийг л ажлын хэсгээ ахлахчаар хэлүүлэх гээд байгаа байхгүй юу? Одоо ингээд намраас эхлээд хуультай болцсон ингээд өсүм өсүү гээд ингээд явна. За ингээд өвөл хавар, эрх хавар өдөөд ихэд нөгөө ажилчин яасан бэ гэд. Тэгэхээр энийг хотын удирдлагууд, засгийн газар дээр ерөнхий сайдтайгаа ярьж хагаад саяны Сүхбаатар гишүүний хэлсэн энэ гурван хуйлаа ойрын хугацаанд боловсруулж өргөн бариад намрын чуулганыхаа хугацаанд хилцүүлээд ингээд наад энэ нийслэлийнхаа эргэцүүн орчныг бүрэн цогц болгож өөрчилж яваа тэгээд энэ ажил руугаа орохгүй бол дутуу эргэцүүн орчныг нь бүрдүүлж өчөөд тэгээ хариуцлага нэхэд байдаг ийм л юм болчиход байгаа шүү дээ. Энийн дээр Сумяа Удар дарга Сүхбаатар ажлын хэсгийн ахлах шинтер нэг онцгой анхаарад энэ асуудлыг шийдээ. Сая хүн, сая гаруй ард иргэдийн эрх ашиг, улсын нийслэлийн эрх ашиг байгаа шүү дээ. Энэ дээр та бүхэн зөргөттэй ажиллаарай гэж хүсье.